За, энэ BitClub Network-ийн CEO Joe Abel-ийн орчуулгыг бол Олеся Петричко шүүхэн хийж байна. За, энэ дансан дээр бол айл дээр нэг л хүн 500 доллароор бүртгэгдсэн байсан байна. Дөнгөж саяхан нэг хүн шинээр бүртгэгджээ. За, энэ дээд талынх бол BitChain гэдэг нь шинэ. Coin Club 2 гэдэг нь доод талынх нь бол шинэ хүн байна. 500 доллароор бүртгэгдсэн байна. I made this one a founder. See here, I wanted to make it qualify my up position. So this is brand new date, you see. За, 2017 оны 8 сарын 19 те шинэ бүртгэл байна. А доод талынх нь бол 2014 оны 12 сарын 24 юм байна. Да, и это 24 декабря 2014 года. So this is a $500 pool. It mined by itself. За, 500 долларын pool хоёроос их биткойн олборлолт хийсэн байна те. Нийт орлого олсон байна. А нэг биткойныг нь бол буцааж авсан байна. Тэгээд нэг биткойн нь бол дахин хөрөнгө оруулалт хийсэн буюу 50 50 харьцаатай байна. За, тэр дансын нь бол 14 оны 12 сард гэдгийг та нар харж байгаа бах та. Зөвхөн нэг хүнийг л одоо спонсорлоход нэгээс илүү биткойн олборлосон байна шүү дээ. Ямар ч тийм идэвхтэй ажил хийгээгүй байхад 1.5 биткойн олборлосон тий. Нэг зуны 115 биткойн бол олборлож байна. За, эндээс энэ данснаас 600 доллартой тэнцэх биткойныг гаргаж авсан байна. За, яг үнэн хэрэгтээ бол 5400 доллар байсан. Одоо 600-ыг засаад 4800 болчихсон байна те. За, ингээд за, энэ pool д бол зөвхөн дахин хөрөнгө оруулалтаас ингээд хувь хүртчихсэн байна те.